자, 하나님의 사회적 관심, 지난주 이어서 계속 보도록 하겠습니다. За, нийгмийн талаарх бурхны анхаарал халамж гэж байгаа. 자, 잠시만요. 체크. 네. 자, 여기서부터 보죠. 자, 하나님이 첫 번째는 이 빈곤의 문제에 있어서 관심이 많으십니다. Нэгдүгüрт нь болохоор бурхан ядуурлын асуудалд маш их мессеж орж ирж 자, 그래서 байна. 하나님은 Ядуурлын асуудалд маш их анхаарал тавьдаг. 자, 하나님은 가난을 원하지 않으십니다. За, бурхан ядуу байдлыг хүсдэггүй. 일들을 다 주관하시는데 그 가운데 누가 못 특별히 들으셨네. 구속 예. Оны ихч микрофон хаа. Хор юу орж ирж та. Оны ихч микрофон нэлттэй. 자, 네, 됐습니다. 자, 신명기 15장 5절에 보면은 하나님께서 복을 주셔서 너희 중에 가난한 자가 없으리라 이렇게 말씀까지 하셨습니다. 잠시만요. 제가 말씀. 디토스 남인 15장 예, 15장 4절에서 5절. 15-ын 4-өөс 5. 디토с 15-ын 4-өөс 5 дээр та нарын дунд ядуу хүн байхгүй болно гэж хэлсэн. 자, 성경은 분명히 우리가 하나님 말씀을 잘 순종하면 하나님께서 복을 주시겠다 이렇게 분명히 말씀해 주십니다. Бурханы үгэнд хэлэхдээ хэрэг та нар Бурханы үгийг заавар тушаалыг нь дуулууртай дагах юм бол та нарын дунд одоо тийм ядуу хүн байхгүй байх болно гэж хэлсэн. 자, 뿐만 아니라 이스라엘 민족은 다른 사람에게 있어서도 결코 억압해서는 안 됩니다. Тэгэр зогсохгүй Израилийн ард түмэн бол бусад хүмүүсийн ч гэсэн одоо бусад ах дүүсэж гэсэн ерөөсөө дарлаж болохгүй гэж хэлсэн байна. 다시 말하면은 그러니까 우리 옆에 이웃들 가운데서 약한 자들, 또 이 가난한 자들, 그런 자들을 무시하거나 또 그들에게 있어서 그것을 빼앗거나 그렇게 하면 안 됩니다. интернетийг залган гот гарчихгүй миний компьютер бай. За намжтмагч микрофон аашаа. 다시 말씀해 주세요. 네, 잠시만요. 예. 그러니까 이스라엘 백성들 그 주변에 남жтмагч дахиад намжтмагч 잠깐만요. микрофон чинь нээлттэй байгаад байна. микрофоноо хаагаарай. 네, 소리 줄였습니다. 예. 소리가 열려 있어가지고. 예. 자, 이스라엘 옆에 있는 가까이 있는 가운데 이제 연약하거나 또 가난하거나 이러한 자들에 대해서 결코 억압해서는 안 된다. Израилийн одоо өөрсдийнх нь дотор байгаа одоо ядууд буурай юм уу эсвэл сул доорой хүчин мөхөс тийм хүмүүсийг дарлаж болохгүй гэж заасан байгаа. 자, 하나님이 가난에 대해서 이렇게 관심이 있듯이 하나님의 백성된 자들도 가난한 자들에게 관심을 기울여야 된다. 이제 그 말씀입니다. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бурхан өөрөө одоо ядуучдад анхаарал халамж тавьдаг шигээ израильчүүдийг ч гэсэн мөн өөрийнхөө адилхан дээр Израилийн ард түмний дунд байгаа тийм ядуу доорой хүмүүст анхаарал тавьдаг байгаасай гэж хүсдэг. 자, 우리 신명기 15장 한번 읽어봅시다. 15장 4절에서 7절까지 한번 읽어봅시다. 예. За Дэвид намын 15-ын 4-өөс
4절에서 네, 7절 말씀까지 한번 읽어보겠습니다. 7 хүртэл 네. нэшээ 15-ын 4-өөс 7 дид хууль намын за эзэн бурхны чинь чамд өв болгон эзэмшүүлэхээр өгч буй газар дээр эзэн чамайг өгөөмрөөр өрөөх учир та нарын дунд ядуу хүн байхгүй болно. Өнөөдөр миний чамд даалган өгч байгаа энэ бүх тушаалыг сахин мөрдөхийн тулд чи гагцхүү эзэн бурхныхаа дуу хоолойд дуулууртай бай. Эзэн бурхан чинь чамд амласан ёсороо чамайг өрөөх үед чи олон үндэстнүүдэд зээлдүүлнэ, харин чи зээлж авахгүй. Чи олон үндэстнүүдийг захирна, харин чи тэдэнд захирагдахгүй. Хэрэв эзэн бурхны чинь чамд өгч буй газар нутаг дээрх аль нэгэн хотод чиний ах дүүсийн дотор ядуу хүн байвал чи тэр ядуу ах дүүдээ хатуу сэтгэл бүү гарга түүнээс гараа бүү тат. 자, 8절에도 보면은 그러니까 필요한 대로 쓸 것을 넉넉히 주어라 이렇게 명령하고 있습니다. Цааш нь 8 дахь ишлэлийг ч гэсэн харах юм бол харин чи түүнд гараа сунгаж түүний гачигдаж буй альва хэрэгцээнд нь дуртаяа зээлүүл гэсэн байна. 10절에도 또 말씀하는데 10절에도 아끼지 말고 그렇게 베풀어 줘라 이렇게 말씀하고 있습니다. 10 дахь ишлэлээр нь мөн чи түүнд дуртаяа өгөх ёстой, түүнд өгөхдөө харам зүрхтэй бүү бай гэсэн байна. 자, 그러면 그렇게 베풀어 주는 자, 나눠 주는 자에게 하나님이 복을 주시겠다 이렇게 말씀해 주십니다. Хэрвээ одоо тэгж бусдад өгдөг, бусдтай хуваалцдаг байх юм бол бурхан чамайг эргүүлээд өрөөх болно гэсэн байна. 자, 성경은 분명히 말씀하십니다. 나눠주는 자가 하나님께서 복을 주시겠다 이렇게 말씀하고 있습니다. Библиэлд бол маш тодорхой хэлсэн байна тийм үү? Бусдтай хуваалцдаг хүнийг өрөөх болно гэж. 자, 여러분들도 이 말씀을 잘 기억하십시오. 나눠주는 자가 복이 있습니다. Тэгэхээр та бүхэн ч гэсэн энэ үгийг заавал одоо санаж яваарай. Өгдөг хүн өрөөлтэй гэж байна. 자, 신약 성경에도 말씀하십니다. 사도행전 20장 33절. Шинэ гэрэн дээр ч гэсэн мөн хэлсэн байдаг Үлс намын 20-23. 자, 35절 말씀을 보면은 За 주는, уучлаарай 네, 35 주는 것이, 25. 예, 사도행전 20장 35절에 주는 것이 받는 것보다 복이 있다. 이렇게 말씀하고 있습니다. Ингэж зүтгэн хөдөлмөрлөж байж дорой нэгэндээ тусалдаг бид нар бүгдлээр үзсэн мөн эзэн Есүс ялсан авахаас өгөх нь илүү ерөөлтэй гэсэн үгийг санагтун гэж хэлэв. 자, 하나님께서 분명히 하나님 말씀대로 지키는 자에게 복을 주신다고 했죠. Бурхан түрүүн тодорхой хэлсэн тийм үү? Бурханы өөх тушаалыг заавар зарлигийг нь ёсчлон биелүүлсэн хүмүүс ерөөлтэй гэж. 자, 물론 여러 가지 명령들이 있겠지만 특별히 주는 자, 그러니까 남에게 잘 베푸는 자, 이러한 자에게 하나님이 반드시 복을 주시겠다. 이렇게 말씀하고 있습니다. Мэдээж бурханы заавар тушаал бол янз бүр л байгаа тийм үү? Тэгвэл ялангуяа тэр дундаас бусдтай хуваалцдаг, бусдад өгдөг хүмүүсийг өрөөх болно гэж онцгойлон хэлсэн байна. 자, 물론 이제 사람마다 이제 뭐 형편이 어려운 분들도 있을 겁니다. Мэдээж одоо бидний дотор нөхцөл байдал нь боломжгүй ч юм уу хүнд хэцүү байгаа тийм хүмүүс байдаг л да. 자, 여기서 성경은 하나님께서 남에게 베풀 때 뭐 얼마큼 베풀어라 그렇게 정해놓고 하나님께서 말씀해 주시는 게 아니다라는 것입니다. Гэхдээ бид нэр одоо нөгөө бусдад өгөх ёстой хуваалцах ёстой гэсэн энэ ишлүүдийг харах юм бол бурхан нэг тодорхой хэмжээний норм тий стандарт тогтоогоод тэгээд одоо ийм хэмжээгээр өгөх ёстой гэж юусоо хэлээгүй байгааг та нар анзаарч байгаа.
예, 그러니까 하나님은 그 마음을 보시는 거예요, 마음을. Бурхан ерөөсөө бидний зүрх сэтгэлийг л харж байдаг. 내가 부족하지만 그 가운데서 이렇게 나눠주려는 그런 마음, 그 마음을 하나님께서 귀히 여기신다는 것입니다. Би өөрөө ч гэсэн тийм хангалуун биш тийм ээ. Дутагдж, гачигдж байж болох ч гэсэн тийм нөхцөл байдал дунд гэсэн бусдад хуваалцаж, бусдад өгөхийг эрхэмлэж амьдардаг тийм хүмүүсийг бурхан өрөөх болно гэж байна. 자, 그래서 성경은 정말 부자가 자기만 배부르고 자기만 많이 가지고 있고 그런 자가 아니라 나눠주는 자가 부자다. 이렇게 말씀하고 있는 겁니다. Тэр нэгсэндээ Библи ямар хүнийг баян гэж хэлээд байна гэхээр зөвхөн өөрийгөө боддог тий өөрөө хангалуун амьдарч өөрөө л гидсэд тосон амьдардаг тийм хүнийг баян гэж хэлдэг биш. Бусдтай хуваалцаж чаддаг, бусдад өгч чаддаг хүнийг хамгийн баян хүн гэж хэлсэн байна. 자, 세상에는 이 부자들보다 가난한 자들이 더 많겠죠. Энэ дэлхий дээр бол баян хүмүүсээсээ ядуу хүмүүс нь илүү олон байгаа. 그래서 세상적으로 볼 때는 좀 가난한 자들 입장에서는 좀 불공평하다. 이렇게 느낄 수도 있을 겁니다. Энэ дэлхийн одоо нөхцөл байдлаар нь аваад үзэх юм бол ялангуяа одоо ядуу хүмүүсийн нүдээр зүгээс ингээ харах юм бол энэ дэлхий ерөөсөө шодрог бус юм шиг харагдаж болох юм ба. 자, 그런데 하나님 편에서는 결코 그렇지가 않습니다. Харин бурхны зүгээс харахад бол ерөөсөө тийм биш. 자, 왜인가 하면 이 성경을 봐도 하나님은 이 가난한 자들의 편에 서 계신다라는 모습을 우리가 많이 볼 수 있습니다. Яг гэвэл Библийг уншаад судлаад үзэх юм бол бурхан бол ерөөсөө ядуу хүмүүсийн талд байдгаа гэдгийг харж байна. 자, 그래서 어, 마태복음 19장에 보면은 마태복음 19장 20절에 23절에 보면은 부자에 대한 이야기가 기록이 돼 있습니다. Матай 9-р бүлгийн 29-р ишлээс харах юм бол нэг баян хүний тухай гарч байгаа. 예, 여기 보면 부자는 Шив 천국에 들어가기가 어렵다. 죄송합니다. 19장 29절이라고 하셨어요? 23절, 23절. 19-ээс 23 юм байна. Яагаад өнөөдөр ингэж буруу сонсоод байна? 부자는 천국에 들어가기가 어렵다. 이렇게 말씀하고 있어요. Матай 19-ээс 23-ыг харах юм бол баян хүн Тэнгэрийн хаанчлалд орох нь нэн бэрхээ гэж хэлсэн. 그래서 그 약대, 그 낙타이죠, 약대. 약대가 그 바늘 구멍. 거기에 들어가는 것이 부자가 하나님 나라에 들어가는 것보다 쉽다. Тэгээд зөөрлөж хэлэхдээ баян хүн бурхны хаанчлалд орохоос тэмээ тэвний сүүгчээр нэвтрэх нь илүү хялбар юм гэж хэлсэн байна. 자, 그만큼 이 부자가 천국에 가는 게 어렵다는 것을 비유로 말씀하고 있습니다. Энэ бол мэдээж одоо тэмээ тэвний сүүгчээр орно ч гэж яг зөөрлөж хэлсэн байна тийм ээ. Баян хүн бурхны хаанчлалд орох нь хэр хэцүү юм бэ? Хэцүү байдаг вэ гэдгийг зөөрлөхтэй ингэж хэлсэн байна. 자, 그렇다면 이 말은 부자는 다 천국에 못 가느냐? 그런 말씀이 아니죠. Гэхдээ тэглээгээд энэ нь баян хүн болгон Тэнгэрийн хаанчлалд орж чадахгүй гэсэн утга бол ерөөсөө биш юм. 자, 구원을 얻는 것은 사람의 힘으로 결코 될 수 없다는 말씀을 하는 것입니다. Энэ зөөрлөлийн хамгийн гол утга нь болохоор тэр Тэнгэрийн хаанчлалд орох нь. Өөрөөр хэлбэл аврагдана гэдэг бол хүний өөрийнх нь хичээл зүтгэлээс ерөөсөө шалтгаалдаг юм а гэдгийг илэрхийлсэн. 자, 그래서 하나님의 은혜가 아니면 우리가 구원을 얻지 못하게 되는데 이 부자들은 하나님의 은혜를 구하지 않는다라는 거죠. Тэгээд хүн одоо тэр авралыг
олохын тулд Бурхны нэгүсэл хэрэгтэй. Нэгүслийг л хайх юм бол Бурхны тэр авралыг олж чаднаа гэж байгаа. Тэгтэл баян хүмүүс болохоор Бурхны тэр нэгүслийг хайх ерөөсөө сэтгэл байдаггүй. Хай гэсэн бодол төрдөггүй гэсэн үг. 자, 반면에 가난한 자들은 그런 면에서 볼 때 그래도 하나님의 은혜를 구하는 자들이 많죠. Харин ядуу хүмүүсийн хувьд болохоор яг энэ тал дээр бол баячуудыг бодвол илүү Бурхны нэгүслийг эрэлхийлдэг, хайдаг хүмүүс байдаг. 뿐만 아니라 이 구약 시대에는 레위기 25장에 보면 매 50년, 이 50년째가 이제 희년이거든요. 이제 희년을 정해 주셔서 이제 이 재산을 다시 이렇게 재분배하는 그러한 법을 하나님이 제정해 두셨습니다. Түүгээр зогсохгүй Бурхан бас энэ амралтын жилийг тогтоож өгсөн байгаа. Тэгээ энэ амралтын жил эвэр бүрээдлтийн жил гэдэг. Энэ нь болохоор 50 дахь жилд нь ингээд тохиоддог. Тэгээд 50 дахь жил нь болоход энэ эвэр бүрээдлтийн жил буюу одоо их амралтын жилийг дардаад тэгээд энэ жил нь болохоор тэр ядуу хүмүүсийг тэр өрнөөс нь чөлөөлж баячууд бишээ боолуудыг бас чөлөөлж өгдөг байсан. 자, 그리고 7년마다 이제 면제년이라고 하는데, 면제년. 자, 이때는 이제 노예들을 이제 해방시켜주고 또 부채를 탕감해주는 그러한 해로 이렇게 하나님께서 정해 주셨습니다. За бас энэ 50 жилийн хэтэрхий урт байгаа биз тийм ээ. Гэтэл тэр дунд нь бас 7 жилээр нь таслаад одоо 6 жил нь яг одоо ашиглаж байгаа. Тэгээд 7 дахь жилд нь тэр одоо боолыг чөлөөлж бас хэрэг өртөө хүн байх юм тэр өрийг нь бас цагаатгаж илтрүүлж өгдөг ийм одоо тогтолцоог Бурхан тогтоож өгсөн байна. 자, 이렇게 관심을 기울여 주시는 그 근거가 있는데, 그건 바로 이스라엘 자신의 구속입니다. 이스라엘 자신의 구속. Ингэж одоо чөлөөлөх, өрнөөс нь салгаах тэгээд тэр авралтыг нэг ёсондоо үзүүлж байна шүү дээ. Энэний одоо хамгийн гол баталгаа гэх юм бол Израилийн өөрийнх нь чөлөөлөлт аврал байгаамаа. 자, 그래서 신명기 15장 15절에 말씀했듯이 이스라엘 백성들이 애굽에서 종되었었는데 하나님이 그들을 구속해 주셨거든요. 그걸 기억하라 이렇게 명령하십니다. Тэгээд Дэд хууль намын 15-ын 15 дугаар ишлэл дээр хэлсэнчлэн Израильчүүдийг чи Египтийн нутагт боол байснаа. Эзэн бурхан чинь чамайг гаргаж авсныг санаж яваа гэсэн байна. Тэгээд Израильчууд өөрсдөө Египтэд боолчлогдож байсныг эзэн бурхан аварч чөлөөлж тэднийг зольж авсан гэдгийг та нар үргэлж дурсаж санаж яваарай гэсэн үг. 자, 이스라엘은 하나님으로부터 많은 것을 받았습니다. Израиль бол бурханаас маш их зүйлийг авсан. 따라서 그들은 그들의 형제에게 많은 것을 줄 의무가 있다는 것입니다. Тийм болохоор өөрсдийн ах дүүстэй бусад Израильчуудаа бас өгөх үүрэгтэй юм аа. 저와 여러분들도 마찬가지입니다. 하나님으로부터 많은 은혜를 받았습니다. Та бид нар ч гэсэн мөн ялгаагүй бид нар бүгдээрээ л бурханаас бас маш их зүйлийг авсан. 그렇기 때문에 우리가 많이 받았기 때문에 또 많이 나눠줘야 될 의무가 있다는 것입니다. Тийм болохоор өөрөөр хэлбэл бид нар ихийг авсан болохоор бусдад ч гэсэн ихийг хуваалцах ёстой. 받은 게 없다라고 생각하는 자들은
나눠줄 것도 없겠죠. Харин би авсан юм байхгүй. Би юу ч аваагүй гэж бодож явдаг хүнд бол мэдээж бусдтай хуваалцах юм ч гэсэн байхгүй. 자, 항상 하나님의 은혜에 감사하는 자들은 늘 이렇게 나눠주게 돼 있습니다. Бурхны нэгүсэлд үргэлж талархаж амьдардаг хүмүүс бол аяндаа бусдтай ихийг хуваалцдаг. 자, 꼭 물질만 이야기하는 것이 아니고 가장 우리가 나눠줘야 될 것 중에서 핵심은 복음입니다. 복음. Тэр хуваалцсан бусдад өгнө гэхээр заавал одоо тийм материал юм уу одоо эд юмсыг хуваалцах талаар ярьж байгаа юм биш ээ. Бидэрт бусдтай хуваалцах зөндөө юм байгаа. Тэр дундаас хамгийн чухал хуваалцах зүйл бол сайн мэдээ. 자, 여러분들도 하여튼 많이 이렇게 나눠주시는 부자들이 다 되시기 바라겠습니다. Тэгэхээр та бүхэн ч гэсэн бусдтай ихийг хуваалцдаг тийм өгөөмөр баян хүмүүс болоосай гэж юрэж байна. 다시 말씀드리지만 많은 것을 가지고 있다고 해서 부자가 아니라 나눠주는 사람이 부자다라는 것입니다. Дахиад хэлэхэд их юмтай байлаа гэд баян хүн гэсэн үг шээ. Харин жинхэнэ баян хүн бол бусдтай хуваалцах юмтай хүнийг хэлдэг юм аа. 자, 두 번째 공의 문제입니다. 공의. За дараагийнх нь асуудал болохоор зөвхт байдлын шударга ёсны асуудал байсан. 자, 하나님은 인간 삶의 전반에 걸쳐서 공의의 문제에 깊이 관심을 갖고 계십니다. За бурхан хүн төрлөختний одоо амьдралын бүхий л цаг хугацаанд энэ зөв шударга байдлын асуудалд маш их санаа тавьдаг байсан. санаа тавьдаг. 다시 말하면 하나님은 이 불의, 그러니까 거짓이 없으신 분이죠. Өөрөөр хэлбэл бурхан өөрөө бол ямар ч юм хотод гурмаггүй бурхан. 또한 이 공평하신 하나님이십니다. Тэгээд бас шударга бурхан. 그래서 신명기 16장 18절에 보면은 공의로 백성을 재판하라 이렇게 명령하고 계세요. За Дэвид намын 16-гийн 18-аас 20-ыг харах юм бол энд ч гэсэн та нар бусдыг шүүхдээ зөв шударга шүүж бай гэж хэлсэн. 뿐만 아니라 잘못 판단하지 말고 또 사람을 외모로 보지 말라 이렇게도 말씀하고 있습니다. За түгээр зогсохгүй бас шүүлтийг бүү гажууд бол нүүр тал бүү хар гэсэн байна. 또 중요한 것은 뇌물을 받지 말라. 뇌물. За бас нэг чухал зүйл нь болохоор хээл хахуул битгий аваа гэсэн. Бүү ав гэсэн байна. 자기에게 유리한 쪽으로 이렇게 판단을 받으려고 이 재판장들이나 윗사람들에게 이렇게 뇌물을 주기도 하죠. Зарим хүмүүс болохоор шудраг бус зүйл хийж өөрийнхөө талд шийдвэрийг гаргуулахын тулд шүүгч ч юм уу одоо тэр шүүх ажиллагаанд оролцож байгаа хүмүүст хэл хахуул өгдөг. 자, 성경은 분명히 우리에게 말씀하는데 마땅히 공의만을 쫓아라 이렇게 말씀하십니다. Библи бол биднэрт маш тодорхой хэлж байна. Зөвхөн зөвийг л дагаа. 그리하여야 네가 살겠고 하나님이 주시는 땅을 얻으리라 이렇게 말씀하고 있습니다. Зөвхөн зөв зүйлийг зөвхөн зөвийг л дагаа гэсэн. Хэрэг тийх юм бол чи амьд ээж эзэн бурхнаас чинь чамд өгч буй газрыг эзэмших болно гэсэн байна. 자, 이 공의는 참 중요한 문제입니다. За тэгэхээр одоо зөв байна, шударга байна гэдэг бол маш чухал асуудал. 여러분 한번 생각해 보십시오. 하나님이 공의롭지가 않다. 그러면 우리는 그 누구도 구원을 얻을 수가 없을 것입니다. Би бодоод үзэхэд
хэрэг бидний бурхан шудраг бус бурхан байх юм бол бидний авралын асуудал, аврагдах асуудал ч гэсэн маш хэцүү болох болно. 사람들이 이 판단을 잘못하는 게 이 외모로만 이렇게 보기 때문에 실수를 종종 하곤 하죠. Хүмүүс яагаад ийм буруу шийдвэр гардаг, буруу шүүлтийг одоо хийдэг вэ гэхээр нүүр тал харж дүгндэг учраас. 그 사람은 그 속에 있는 그 악한 마음까지 볼 수는 없는 것입니다. Тэр хүний дотор байгаа зэрэг бузар муу санаа тий хорон санааг бол хүн гаднаас нь хараад мэдэхгүй шүү дээ. 자, 그러니까 이 세상은 그런 악한 자들이 사람을 속이기도 하고 또 거짓으로 이렇게 여러 가지 일들을 또 하기도 하죠. Энэ дэлхий дээр байгаа тэр хорон муу санаатнууд болохоор гадна талдаа болохоор их сайхан гоё дүр эсгээд одоо үнэн шудраг юу гэдгийг тийм сайн хүний дүр эсгээд тэгсэн хэрнээ дотроо болохоор юм хорон санаа агуулж явж байна. Тэгэд нүүр тал харснаасаа болоо тэр гаднах байдлыг нь харж дүгнэлт хийснээсээ болоод ийм буруу шүлт явагддаг байна. 자, 결국 이 거짓과 이 불의 이것이 가득한 이 세상이라면 결국 망하게 될 것입니다. Тэр хүмүүс одоо тийм хүмүүсийг ингэж хуурч мэхэлж явдаг. Тийм хууран мэхлэлд тэгээд одоо буруу шүүлт зэрэгс болоод эцээ эцэд энэ дэлхий сүрэл рүү л явна. 그래서 하나님은 공의의 하나님이 되셔서 우리에게 이 공의를 쫓으라 이렇게 명령해 주시는 거죠. Тийм учраас бурхан үүнийг мэдж байгаа дэлхий бол сүрнээ энэ бүхнээс болоод сүрх болно гэдэг мэдж байгаа учраас бурхан болоод өөрөө зөв шудраг бурхан. Тиймээс та нар надтай адилхан зөвхөн зөв шударгыг л дагаа гэж тушаасан байна. 이 진정한 공의는 우리가 하나님을 잘 알아야, 하나님 뜻을 우리가 잘 알아야만 참된 공의를 우리가 알 수 있습니다. Бид нар бурханыг үнэн зөв таньж мэдэж бурханы хүсэл зоригийг мэдж байж л бид нар жинхэнэ зөв шудраг байж чаднаа. 자, 이 사무엘은 그래도 이 공의로운 하나님의 종이었습니다. Самуэлийн хувьд бол бас харьцангуй тэр зөв шудраг бурханы зарц байсан. 그런데 이 사무엘의 아들들이 이 이스라엘 백성들에게 있어서 이 불평을 얻게 됐는데, 왜냐하면 이 아들들이 이 공의롭지 못한 그러한 이 재판관들이었기 때문이었습니다. Гэхдээ түүний хөвгүүд нь болохоор арт түмэнд нэр хүндэггүй. Тэгээ хөвгүүдийн талаар бол арт түмэн маш сэтгэл дундуур байдаг байсан. Яагаад гэвэл тэр хөвгүүд нь бол тийм шудраг шүүгчэд байж чадаагүй. 자, 이런 악한 행위는 하나님의 법을 위반하는 것입니다. Ийм одоо бузар муу үйлс бол бурхны уур хилэн үлээдэг юм аа. 자, 이것은 이 하나님의 백성에게 대한 공의를 부인하는 것입니다. Энэ нь бас бурхны арт түмний 하나님의 백성을 하나님의 백성에게 대한 이 공의를 부인하는 것이다. бурхны арт түмэнд зөв шудраг хандхаас татгалзаж буй хэрэг юм. 이 사무엘상 8장 3절에 그 내용이 기록이 돼 있습니다. Самуэль 1-р Самуэль намын 8장 8장 3절 3절. 예. 8-ын 3 дээр энэ тухай өгүүлсэн. 자, 우리는 이 사무엘에 대해서는 너무나도 정말 이렇게 존경하고 또 하나님 보시기에도 이렇게 훌륭한 그러한 이 사사였죠.
Самуэль гэдэг хүнийг өөрийг нь аваад үзэх юм бол бид нар ч гэсэн маш хүндэлмээр, биширмээр тийм ээ бурхны тийм итгэмжт шүүгч байсан. 자, 그런데 그 아들들이 그 아버지를 따르지 않았다. 이렇게 성경은 기록해 있습니다. Харамсалтай нь түүний хөвгүүд нь болохоор аавыгаа ерөөсөө дагаагүй, аавынхаа замаар яваагүй гэж Библиэд хэлсэн байна. 자, 우리들도 이러한 모습들을 우리가 보면서 우리도 어, 이, 이 아들들처럼 그러하지 않도록 이 삼가 조심해야 되겠습니다. Тэр энэ мэтчлийн түүхийг бид нар уншихаараа сургамж авч бид нар өөрсдөө ч гэсэн тэр Самуэлийн хөвгүүд шиг хүн болчихгүй юмсан гэж хичээж сэрэмжилж явах хэрэгтэй юм аа. 자, 하나님은 이 남의 것을 빼앗는 거, 이것에 대해서는 반대하십니다. За бурхан бусдын юмыг дулаах юм аа эсвэл бусдыг дарлаж мүлжих явдлыг бас эсэргүүцдэг. 자, 그렇게 되게 되면, 그러니까 인간의 존엄성에 대해서 무시하게 되면, 결국에는 이 나라가 무너지게 됩니다. Хэрвээ одоо ингэж бусдыг дарлан мүлжих юм бол нэг ясанда дарлан мүлжнө гэдэг чинь тэр хүн тухайн хүний эрхэм чанарыг одоо үгүйсгэж байна, гიშгчж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хэрвээ ингэж хүний эрхэм чанарыг үгүйсгэж хөл дорой гიშгчих юм бол тест тийм улс, тийм нийгэм бол бас сүрдэг. 자, 우리가 이 공의를 이 세우기 위해서, 이 공의를 세우기 위해서 우리가 이 가난한 자들에게 그러한 일들을 잘 해야 됩니다. 공의를 세우기 위한 일들을 이 가난한 자들에게도 잘 해야 됩니다. Тэгэхээр бид нэр энэ зөвхт байдлыг, шударга байдлыг тогтоохын тулд ядуу хүмүүст ч гэсэн сайнаар хандах хэрэгтэй юм аа. 우리도 물론 뭐 이렇게 연약하지만 우리보다 더 가난한 자들에 대해서 우리가 무시하거나 함부로 해서는 안 됩니다. Бид нэр өөрсдөө ч гэсэн одоо тийм баян цэцгэлэг хүмүүс биш ч гэсэн бас бид нар өөрсдөө ч гэсэн сул дорой хүмүүс ч гэсэн биднээс сул дорой хүмүүс байж л байдаг шүү дээ. Тэр хүмүүсийг тийм өөрөөсөө сул дорой хүмүүсийг бид нар одоо үл тоомсорлох ч юм уу тэднийг дарлах, мүлжих явдлаас бид нар сэрэмжлэх юм аа, зайлсхийх. 자, 아까도 말씀드렸지만 하나님께서도 가난한 자들에게 그렇게 함부로 하지 않으셨습니다. Түрүүн ч гэсэн хэлсэн бурхан өөрөө хүртэл ядуу буурай хүмүүст тэгж ёс зүйгүй ханддаггүй юм аа. 자, 특히 이스라엘 백성들에게는 그들도 이 나그네였었던 그런 경험들이 있죠. 그래서 그것을 기억하면서 다른 나그네들에게도 공의를 잘 이렇게 해 나아가도록 해야 됩니다. Ялангуяа Израильчууд өөрсдөө ч гэсэн бусдын нутагт харийнхан гэж үзэгддэг байсан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр трийгээ та нар битгий санаарай. Тийм учраас та нарын дундаагаа харийнханд ч гэсэн зөв шударгыг сайныг үлдэж байгаарай гэж загсч сургамжилсан байна. 지금도 종종 이제 힘이 약하고 이렇게 연약한 자들에 대해서 좀 이렇게 보호받지 못한 부분들이 좀 많죠. Одоо бидний амьдарч байгаа нийгэмд ч гэсэн сул дорой хүчин мөхөс тийм хүмүүсийг одоо үл тоомсорлох, дарлах, тийм доромжлох тийм ээ, тийм асуудал бол гардаг аа. 네, 물론 예전보다 조금씩 나아지곤 있지만 우리는 분명히 성경 말씀을 통해서 우리는 더더욱
그런 가난한 자들의 연약한 자들을 잘 이렇게 그들에게 대해서도 공의롭게 이렇게 해야 된다는 것입니다. Мэдээч одоо дээр үеийн тэр боолчлын систем ч гэдэг юм уу, боолын 8 гэх мэтлэн одоо тийм дарлал мөлжилттэй зөөрлөх юм бол харьцангуй одоо өнөөгийн нийгэм бол илүү сайжирсан ч гэсэн тэгсэн ч гэсэн одоо бусдыг дарлах, өөрөөсөө сул дорой хүнийг дарлах тийм дээрлэх тийм асуудал бол байсаар байгаа. Тэгэхээр бидний хувьд бол ерөөс тэгж болохгүй бурхан тэгж айлцсан учраас бид нар өөрөөсөө дорой, ядуу, буурай хүмүүс зөв шударга хандаж бидний сайныг үлдэх ёстой юм аа. 자, 또 하나님은 이 부정부패, 이 부정한 일 하는 거와 또 부패하게 일으키는 그 어떤 것도 하나님은 반대하신다. За мөн бурхан авилгалд хүрэгдэг. Тэгэл ахвал одоо ялцрал авилгалд хүрэгдэг альва зүйлийг эсэргүүцдэг. 자, 그래서 이 악한 자들이 이런 일을 하려고 사람들을 이렇게 선동하든지 이렇게 동원하는 일들이 있죠. Тэгээ хорон муу санаатнууд тийм ээ бузар муу хүмүүсүүдэд яг л өөрсдийнхөө одоо тэр бусдыг daарлаж бусдад шудраг бус хандахын тулд янз бүрийн арга зайл мэх хэрэгэлдэг. Бусдыг одоо өдөөнд турхирах ч юм уу. Олон хүмүүст одоо сайн муу худлаа үнэн ярьж өөрийн талд ургуулах ч юм уу. Ийм ажлуудыг хийдэг. 우리 성도들은 그런 일에 함께 해서는 안 됩니다. Итгэгчид бид нар бол тийм зүйлд ерөөсөө оролцож хамсаатан болж болохгүй. 출애굽기 23장 1절, 2절에 분명히 말씀해 주고 있어요. Итгэл намын 23-ын 1-2 дээр бол маш тодорхой хэлсэн байгаа. 아무리 돈을 많이 준다 해도 그러한 일은 하나님이 하지 말라 이렇게 명령하신 부분입니다. Хичнээн одоо хээл өндөр хээл хахуул амллаа ч гэсэн хичнээн их мөнгө амллаа ч гэсэн тийм ёс бус ёрын муу үйлдэлд бол бид нар ерөөсөө хамсаатан болж болохгүй гэж бурхан маш хатуу хэлсэн байна. 자, 세 번째는 이 생태학. 그러니까 생태학이라는 것은 이제 이 네, 생물과 알아요. 환경인데, 거기에 대해서도 하나님이 이제 관심이 있다는 것입니다. За 3 дугаарт нь бурхны одоо анхаарал хаашаа ханддаг вэ, чиглэдэг вэ гэхээр экологийн систем. Экологийн систем гэхээр одоо байгаль орчин түмэн байдас гэсэн үг л дээ. 자, 하나님의 관심은 이렇게 땅, 식물, 이 동물의 생활에까지 영향이 미친다. Тэр бурхны одоо анхаарал халамж зөвхөн одоо хүн дээр байдаггүй. Одоо газар, дэлхий, ургамал, амьтдын амьдралд гэсэн бас анхаарал тавьж идэг бахнэ. 신명기 22장 6절에 보면은 재미있는 말씀이 있는데요. За Дэвтгэл намын 22-ын 6 дээр маш сонирхолтой нэг ишлэл бий. 여기 보면은 이제 에, 그 새 보금자리에 새 새끼나 알이 있고 또 어미새가 그 새끼나 알을 품은 것을 만나거든 그 어미새와 새끼를 같이 취하지 말라 이렇게 명령하고 있습니다. Энэ Дэвтгэл 22-ын 6 дээр юу гэсэн бэ нэ гэхээр явах замд чинь модон дээр эсвэл газарт ангаахаа юм уу өндөгтэй шувууны үр байж ангаахаа эсвэл өндгөө дарсан их шувууд тааралдах юм бол их ба ангаахыг хамтд нь бүү аваа гэсэн байна. 자, 그러니까 어미새는 놓아주고 새끼만 가져가라는 거예요. Тэгээд 7 дээр нь чи эхийг нь заавал тавьж явуулаад харин ангаахыг нь өөртөө авч болно гэсэн. 그래야 그 어미가 또 새끼를 또 낳지 않겠습니까? Тэгээд тэгжээч л одоо их нь
дараа нь дахиад өөр одоо өндөг гаргаж ангаахад өрүүлнэ шүү дээ. 자, 하나님은 이렇게 이 동물에게까지 이 법을 이렇게 제정하신 겁니다. Тэр бурхан одоо энэ амьтдын ертөнц тийм ээ байгаль орчинд ч гэсэн ингэж анхаарал тавьж идэг байна. 그렇게 하면 네가 복을 누리고 장수한다까지 하나님이 이렇게 말씀해 주셨습니다. Тэгэхээр ч итгэлэл хэрэг тэгэх юм бол чи сайн сайхан байж лувт наслах болно гэж бүр амлалт хүртэл өгсөн байна. 물론 우리가 하나님께서 이 세상 만물을 다스리고 정복하라 우리에게 이렇게 명령을 우리에게 해 주셨죠. Тэгээ бурхан биднэрт тушаахта та нар энэ газар дэлхийг эзэмш захир гэж хэлсэн. 그렇다고 그걸 마음대로 막 함부로 그걸 죽이고 그렇게 해야 하고 그렇게 하라고 명령하신 게 아닙니다. Тэгээ эзэмш захир гэсэн байлагийг энэ эзэмшин захирна гэдэг нь одоо хүн дураараа авирлаж тийм ээ байгаль орчноо бохирдуулж одоо хордуулж яж болно гэсэн үг юусоо биш юм. 즉, 이 자연 만물을 우리가 잘 다스려야 그것에서 우리가 유익하게 우리가 많은 것을 얻으며 우리가 살아가는데 많은 도움을 얻을 수 있겠죠. Бид нэр энэ байгаль дэлхийг зөв ухаалгаар захирч байж л эргүүлээ тэр байгалаас ашиг тусыг нь бүртэж сайн сайхан эрүүлэх амьдрч чадах юм аа. 그래서 하나님은 이렇게 율법 안에 세세하게 이렇게 우리에게 명령을 해 주신 것입니다. Тийм учраас бурхан өөрийнхөө одоо энэ заавар тушаалууд дотроо маш детальчилж наривчилж энэ бүхнийг хэлж тушааж хэлсэн байна. 자, 이 환경에 대한 관심은 이 개혁주의 신학에서 이 문화적 위임 이렇게 부르는 것에 에, 표명? 이 말도 그렇게. 그러니까 이 문화적 위임이라고 이렇게 부릅니다. За тэгэхээр шинжлэлийн теологт болохоор энэ байгаль дэлхийтэй харьцах тийм ээ байгаль дэлхийд яаж хандах ёстой вэ, яаж хайрлан хамгаалах ёстой вэ гэдэг талаар өгсөн энэ тушаалуудыг юу гэж нэрлэдэг вэ гэхээр соёлын захирамж гэж нэрлэдэг байна. Агуу захирамж гэдэгтэй адилхан соёлын захирамж гэж нэрлэдэг. 자, 앞에서도 말씀했듯이 하나님께서 생육하고 번성하고 땅에 충만하라, 땅을 정복하라 이런 명령을 하셨죠. Түрүүн хэлсэнчлэн бурхан биднэрт хамгийн анхны тушаалаа өгөхдөө та нар энэ газар дэлхийг дүүрэг эзэмш энэ газар дэлхий дээр үржиж олшир тэгээд бас энэ дээр байгаа бүх зүйлийг захираа гэж тушаасан. 그러니까 이러한 하나님의 명령을 우리가 잘 이어나가게 하는 것이 바로 문화적 위임이다 이렇게 부를 수 있겠습니다. Тэгэхээр энэ тушаалыг нь бид нар одоо биелүүлэхийн тулд одоо эдгээрийг биелүүлж байгааг бид нар агуу соёлын захирамж гэж хэлдэг байна. 자, 그래서 이 시편 8편에도 하나님 말씀하셨는데 이 창조주 하나님은 온 땅 위의 왕이십니다. Дуулал 8 дахь бүлэг дээр ч гэсэн одоо хэлсэн байгаа бурхан бүтээгч бурхан бол энэ бүх ертөнцийн эзэн юм аа гэж. 그분이 인간에게 이 창조된 세계에 대한 이 대리 통치권을 주신 겁니다. Тэр агуу бүтээгч бурхан маань өөрийнхөө бүтээсэн энэ дэлхий ертөнцийг захирах эрхийг хүмүүс биднэрт шилжүүлж өгсөн байна. 자, 그래서 우리가 이 문화적 위임을 받아서 우리가 수행하게 됐는데 이것이 땅의 자원에 대한 발전과 이 보존을 우리가 이제 하게 되는 거죠. За тэгээд одоо бид нар бурхны энийг өсөндө
төлөөний хүмүүс болж бурхныг төлөөлж энэ газар дэлхийг захирч амьдрахаар одоо энэ амьдр гэсэн энэ соёлын захирамжийг хүлээж аваад түүнийг нь биелүүлж одоо энэ амьдрах хэрэгтэй болсон. Энэ соёлын захирамж тэгээд энэ газар дэлхийг зөв сайн захирна гэдэг чинь энэ байгаль дээр байгаа бүхнийг энэ бүтээгдсэн болгоныг энэ газар доорх болон газар дээрх ил талд баялгуудыг бид нэр маш зөв захиран зарцуулж бас одоо хойж үеийнхэд лөө сайтар хадгалж хамгаална гэдгийг хэлж байгаа. хамгаалах ёстой гэдгийг хэлж байгаа. 자, 그래서 우리가 이 문명을 잘 세워 나아가는 것인데 그것이 결코 어떤 자연을 파괴하는 데 목적이 아니다라는 것입니다. Тэгэхээр бид нар энэ дэлхий дээр мэдээж одоо амьдрахтаа одоо соёл гэх зүйлийг одоо бий болгож байдаг. Энэ соёл иргэншлийг бид нар бол маш зөв ухаалгаар одоо бүрэлдүүлж авч явах ёстой. Соёл иргэншилтэй байна гэд тэр нь энэ байгаль экологиг одоо устгана сөөрүүлнэ гэсэн үг бол ерөөсөө биш юм аа. 자, 우리 인간의 문명은 이 생태학적 또 사회적 지원의 이 좌우가 됩니다. За тэгээ хүн төрөлхтний энэ соёл иргэншил гэдэг зүйл маань болохоор энэ экологийн систем болон эколог болон нийгмийн одоо тэр нөөцнөөс маш их хамаардаг. 자, 그래서 잠깐만. 제가 여기 오타가 나가지고 여기 인간입니다. 안간이었어요. 인간. 자, 인간조차도 이 사회에서의 질서 있는 행위와 또 지구의 자원의 생산적인 사용에 책임이 있습니다. Тэгээ хүмүүс ч гэсэн өөрсдөө энэ нийгэмдэх тэр хэв журмын асуудал тийм ээ одоо эмх цэгцийн асуудал болон энэ дэлхийн бөмбөрцөг дээрх энэ нөөцийн тэр бүтээлч хэрэглээнд хариуцлага үүрэх ёстой байдаг. нийгэмдэх одоо эмх цэгц болон энэ дэлхийн бөмбөрцөг дээр байгаа бүхэл одоо байгалийн баялаг нөөцийн тэр бүтээлч ашиглалтын талаар хариуцлага үүрэх ёстой байдаг. 네, 다시 말하면 이러한 관리를 우리 인간이 잘해야 된다는 것입니다. Өөрөөр хэлбэл одоо нийгэм болон одоо экологтэй холбоотой энэ бүхэл одоо хүний зүгээс захиран зарцуулах тал дээр бол маш сайн зарцуулах ёстой гэсэн үг. 자, 문제는 인간이 이 타락함으로 인해서 이러한 이 관리에 대해서 뭔가 잘못된 그러한 방향으로 나아가는 모습들이 있다라는 것입니다. Гэтэ асуудал юунд байна вэ гэхээр хүмүүс чинь угаасаа одоо гэм нүгэл хийгээд ингээ ялзарч завхарсан байдалтай байгаа шүү дээ. Тэгээд тэрнээс энэ ялзрал завхарлаас болоод энэ захиран зарцуулах энэ дэлхийн ертөнцийг захирах ажил маань одоо буруу зам руугаа явж эхэлсэн байгаа. 예를 들면은 이제 뭐 전쟁을 일으켜가지고 남의 그 약한 나라를 이제 약탈한다든가 또 무너뜨린다든가 뭐 이런 일들이 있었죠. Хамгийн наад зах нь гэхэд тийм ээ хүмүүс одоо бусдын тэр газар нутагт нь шунаад ч юм уу өөрөөсөө сул дорой одоо арт түмэн улс орныг одоо өмчлөх гэсэндээ дарлах гэсэндээ дайн дажин өдүүлэх гэх мэтчлэн наад захын юм ялзрал завхарлын илэрхийлэлд байна.
자, 이런 일들이 인간의 탐욕에서 비롯되어진 것인데 그것은 결국 하나님을 망각하는 그러한 이 성향을 보여주는 것입니다. Энэ бүхэн эцэстээ юунаас одоо ийм байдал гардаг вэ гэхээр ерөөсөө л шунал. Энэ шунлаас болоод ийм ёс бус зүйлийг хүмүүс үлдэх болсон. Энэ нь эцэстээ бурхныг одоо мартах, умардах тийм одоо чиг хандлага болж тогтдгоо. 자, 이스라엘의 존재 목적뿐만 아니라 그러니까 이 인간의 존재 목적은 이, 이 창조주가 되시는 하나님을 바라보는 것입니다. Израилийн оршихуйн зорилго, Израиль яагаад оршин тогтнож байгаа юм бэ гэдэг төдийгүй энэ дэлхий дээр байгаа бүхий л улс үндэстнүүдийн оршин байгаа зорилго нь бол бүтээгч эзэн бурхнаа л одоо харж амьдрах явдал юм аа. 자, 그래서 하나님이 먼저 이스라엘 백성들을 택하심으로 인해서 그러니까 하나님이 그들에 대한 사랑을 보여주셔서 그들이 온 열방에 하나님에 대한 예, 그러한 존재를 나타내 보여주는 데 목적이 있는 것이죠. Нэгэнт одоо бүх ард түмэн тийм ээ бүх улс орнууд зөвхөн Израиль төдийгүй бүх улс үндэстнүүд бүтээгч эзэн бурхнаа харж түүнийг дагаж амьдрах ёстой гэж байгаа. Тэгэхийн тулд бурхан эхлээд Израилийг сонгож аваад Израильд тэр хайр нэгүслээ үзүүлээд тэгээд Израильчууд тэр хайр нэгүслийг нь амсч хүртээд дараа нь бусад улс үндэстнүүдэд бурхны тэр хайр нэгүслийг харуулж, гэрчилж, илэрхийлж тэгж амьдрах ёстой байсан. 오늘 우리도 마찬가지입니다. 우리도 마찬가지입니다. 우리가 하나님 말씀을 잘 순종해서 그 하나님의 뜻을 온전히 우리가 이루어 감으로 인해서 모든 우리 주위 이웃들이나 사람들에게 그 하나님을 잘 나타내 보여드리는 것입니다. Бидний хувьд ч гэсэн мөн адилхан бид нар бурхны тэр хүсэл тааллыг таньж мэдээ тэр хүсэл тааллыг нь биелүүлж амьдрснараа өөрийнхөө эргэн тойронд байгаа хүмүүст бурхны гэж хинбэ бурхны хайр нэгүсэл ямар вэ гэдгийг ирчилж харуулж нотолж амьдрах ёстой юм аа. 자, 그렇기 때문에 우리가 에, 물론 이제 뭐 나라 안에서 어떤 지도자의 위치에 있지는 않지만 그러나 우리에게 맡겨주신 그 환경 가운데서 이, 이 하나님의 그 관심이 이 생태학적 또 사회적 이런 관심이 있는데 우리가 그것을 잘 알고 잘 우리가 다스려 가야 된다는 것을 우리가 기억해야 되겠습니다. Тийм болохоор бид нар ч гэсэн хэдийгээр одоо улс орны тийм төр засгийн ч юм улс төрийн ямар нэгэн тийм эрх мэдэлтэй байр суурин дээр дарга цэргийн байр суурин дээр одоо байхгүй байлаа ч гэсэн өөрийнхөө хүрээлэлд тийм ээ өөрийнхөө байгаа эргэн тойрондоо одоо бурхны тэр одоо анхаарал халамж тавьдаг яг тэр одоо экологийн систем, байгаль орчин одоо байгалаа хайрлан хамгаалах, зөв ашиглах, бас нийгэмд тэр одоо дэг журам тогтоох, сахилга баттай байх, эмх замбраатай байх гэх мэтлэн энэ өөрсдийнхөө нөлөөлж чадах тэр тойрог хүрээлэл дотроо бид нар яг тийм захирч амьдарч чадах юм аа. 앞으로 이제 우리 자녀들도 그런 나라의 어떤 지도자로 이제 세워질 수 있지 않겠습니까? Цаашдаа одоо бидний үр хүүхдүүд ч гэсэн ирээдүйн тэр улс орны одоо удирдах, манлайлах тийм ээ тийм байр суурин дээр очиж болно шүү дээ. 그래서 그 자녀들이 이제 에, 믿음으로, 신앙으로 이렇게 자신의 일들을 잘 해 나아간다면 반드시 이 하나님께서 좋은 그러한 결과를 맺게 해 주실 것입니다. Тэгээ үр хүүхдээ байгаас нь одоо тэгээд өсгöd
хүмүүжүүлчих юм бол хүүхдүүд маань ирээдүйд улс орныхоо удирдагч захирагчийн тэр албан тушаал дээр очих ч юм уу тэр эрх мэдэлд хүрэх юм бол хүүхдүүд маань ирээдүйд тэр бурхны үгийн дагуу сайн удирдагч байж одоо сайн ингээд захираад аваад явчих чаднаа. Тэгвэл эргүүлээ тэр хүүхдүүдэд минь дамжуулаад бурхан улс орны маань ард түмнийг маань сайн сайхнаар өрөөж сайн сайханд хүргэх болно. 우리 대한민국도 초대 대통령 이승만 대통령이신데 그분이 하나님을 잘 믿는 그러한 분이셨습니다. Манай Солонгосын анхны ерөнхийлөгч бол Ийсэн маань гэдэг хүн байсан. Тэгээд тэр хүн бол маш тийм итгэмжтэй, бурханд итгэдэг тийм ерөнхийлөгч байсан. 지금 현재 미국도 마찬가지지만 이 미국이란 나라도 그 대통령들이 상당히 다 믿음이 있는 그러한 분들이셨습니다. Америкийн нэгдсэн улсын ч гэсэн одоо ихэнх үеийн тийм Америкийн нэгдсэн улс гэж байгуулагдаж байсан ихэнх үеийн ерөнхийлөгч нарч гэсэн маш итгэмжтэй бурхны хүмүүс байсан. 그래서 그 미국의 헌법이 상당히 이 성경의 영향을 받아서 그렇게 만들어진 것입니다. Тийм учраас үндсэн хууль нь ч гэсэн анх зохиогдохдоо маш тийм Библи суурьтай Библиэд үндэслэн тийм үндсэн хууль зохиогдсон байгаа. 그래서 우리 대한민국도 그 당시 이승만 대통령이 그 미국이란 나라를 상당히 이렇게 예, 모범으로 이렇게 여겨서 우리나라도 그렇게 이제 만들어 가려고 했던 것입니다. Манай Солонгосын Ийсэн маань ерөнхийлөгч ч гэсэн Америкийн тэр байдлыг хараад Америкийг үлгэр дуурайл болгоод өөрийн улсаа ч гэсэн тийм сайн сайхан улс болгоё гэж маш их ирмэлцдэг хүн байсан. 여러분 한번 상상해 보십시오. 여러분의 나라 안에서도 그 하나님을 잘 믿는 분이 대통령이 되신다. 야, 이건 놀라운 일 아니겠습니까? Та нар ч гэсэн тэгээд төсөөлөд үзээрэй. Үнэхээр одоо итгэгч та Монголын итгэгч та нарын дундаас маш итгэмжтэй бурханд итгэлтэй тийм хүн Монгол улсын ерөнхийлөгч болно гэд бодоод үзтээ. 그 지도자가 하나님 앞에 기도하고 또 하는 모든 일들이 하나님의 말씀에 비춰서 그렇게 나라를 다스린다면 하나님께서 얼마나 많은 복을 주시지 않겠습니까? Тэгээд ерөнхийлөгч маань тийм ээ бурханд маш одоо чин сэтгэлээсээ итгэдэг. Тэгээд ерөнхийлөгч маань залбирдаг. Тэгээд гаргаж байгаа шийдвэр хийж байгаа ажил нь бүгд Библиэд суурилсан тийм ерөнхийлөгч авах юм бол улс оронд маань ч гэсэн ямар одоо сайн сайхан аятайхан тийм нөхцөл байдал бүрэлдэх вэ? 자, 그래서 한국이 그 복음으로 말미암아 이렇게 하나님께서 많은 복을 베풀어 주셨다라고 그렇게 생각을 합니다. Тийм учраас бурхан одоо сайн мэдээгээр дамжуулан Солонгос улсыг маань маш ихээр ерөөсөө асар их ерөөлөө цутгаж өгсөн гэж би дотроо боддгоо. 그래서 여러분들도 이제 나라를 위해서 기도하실 때 예, 우리 자녀들이나 아니면 우리 믿는 그러한 일꾼들이 이제 앞으로 그렇게 지도자로서 이렇게 쓰임 받게 돼서 앞으로 하나님 말씀대로 그 나라가 세워진다면 참 많은 변화가 있을 거라 이렇게 생각이 됩니다. Та бүхэн ч гэсэн улс орныхоо төлөө залбирахдаа, үр хүүхдүүдийнхээ төлөө залбирахдаа тийм чин үнэн чи итгэлтэй, итгэмжтэй тийм хүмүүс болоосой гэж тэгээ тийм удирдагч нар болоосой гэж залбирч байх хэрэгтэй. Тэгээд үнэхээр тийм хүмүүс улс орны удирдагч удирдах албан тушаал удирдах эрх мэдэл байр суурьнд хүрэх юм бол улс оронд маань
өчнөө сайхан зүйл, өчнөө одоо бурхны тэр ерөөлүүд нь ирэх болсон гэдэгт итгэлтэй байж болно. 자, 그렇게 되겠죠? 여러분들이 그 지도자들이 그런 정말 신앙 있는 분이시다라면 앞으로 더 많은 교회, 더 많은 신학교가 그 나라에 세워질 것입니다. Мэдээж тийм бидтэй тийм ээ. Тэгээд хэрвээ үнэхээр та нарын дундаас итгэвч, удирдагч нар, итгэвч, ерөнхийлөгч, улс төрчид, эдийн засагчид гарч ирэх юм бол Монголд ч гэсэн сүм чуулганууд олшрох болно. Зөв одоо тэр урсгалын тэгээ зөв теологийн сургуулиуд ч гэсэн олноороо байгуулагдана. 자, 네 번째는 이 평등의 문제입니다. 평등의 문제. За дөрөвдүгээрт нь бурхны анхаарал хандуулдаг асуудал бол энэ тэгш байдлын асуудал байгаа. Тэгш эрхийн асуудал. 자, 하나님은 이스라엘 민족에게 인류 평등주의적이고 또 인간적인 삶의 양식을 주셨습니다. За бурхан Израилийн ард түмэнд хүн төрлөх нь бол бүгд адил тэгш байх тийм үзэл санаа мөн одоо хүн ёсны амьдралын хүн ёсоор амьдрах тийм амьдралын хэв маягийг өгсөн. 그 레위기 25장에 보면은 그러한 모습들이 잘 나타나 있습니다. Леви номын 25 дугаар бүлгээс харах юм бол яг энэ тухай маш тодорхой өгүүлсэн байгаа. 토지에 대한 어떤 소유, 또 귀족이나 또 소수 부유층과 다수 빈곤의 계층, 이런 것들이 이 존재하지 않도록 그렇게 법이 제정돼 있습니다. 그 Леви 25 дугаар бүлгээс харах юм бол бурхан юу ч хэлсэн байвал Израилийн ард түмэн бол одоо ямар нэгэн бусдаас илүү том газар эзэмших ч юм уу тийм ээ. Эсвэл бол одоо ихэс дээд тэр язгууртан ба одоо цөөн тооны тэр баячуудын давхарга. Эсвэл бол нөгөө талдаа одоо маш олон тооны ядуусын давхарга гэх мэтчлэн ингэж одоо ийм одоо давхарга ингэж оршин байхыг зөвшөөрөөгүй. Өөрөөр хэлбэл одоо зарим хүмүүс нь бусдаасаа том эдлэн газар эзэмших ч юм уу. Тэгтэл бусд нь одоо ямар ч газаргүй одоо нөгөө хамжлагын тариачид болдог ч юм уу тий. Ийм байхыг зөвшөөрөөгүй байна. Тэгээ бас одоо нийгмийн тэр нөгөө баян хоосны ялгаа тий зарим цөөн тооны хүмүүс нь болохоор баян чинэлэг язгууртан дээдс гэдээ явдаг. Гэтэл ихэнх хүмүүс нь болохоор ядуу давхар тамар ч юм уу. Ийм байдлыг ерөөсөө зөвшөөрөөгүй гэж. 자, 하나님이 이렇게 하게 하신 가장 큰 목적은 이러한 모든 이 땅에 소유되는 것이 다 하나님의 것이다라는 것을 분명하게 알게 하시는 데 있었습니다. Ингэсний учир нь бурхан одоо ингэж зөвшөөрөөгийн учир нь юу вэ гэхээр энэ дэлхий дээр байгаа, энэ дэлхийг дүүргэж байгаа бүх зүйл бол минийх юм аа, бурханых юм аа гэдгийг мэдүүлэхийн тулд. 그리고 여기서 오해하면 안 되는 것이요. 그 가난한 자들이 부자의 것을 빼앗아서 그렇게 나눠 갖도록 그렇게 하신 게 아니다라는 것입니다. Гэхдээ эндээс бид нэр одоо нэг зүйлийг ерөөсөө буруугаар ойлгож болохгүй. Юу вэ гэхээр за тэгвэл одоо ингэж баян хоосны ялгаа байгаа ёсгүй юм байна гэд ядуучууд нь баячуудынхаа одоо хөрөнгө зойрыг булааж аваад ч болтугай одоо адил тэгш амьдрнаа. Бүгд одоо нэгэн жигд амьдрнаа гэсэн үг ерөөсөө биш. 여러분 잘 보십시오. 이 부자가 된 사람들은 자신들이 열심히 땀 흘리고 일해서 그 재산들을 그렇게 만들어 놓은 것입니다. Нэг талаар бодоод үзэх юм бол
Тэр баян хүмүүс гэдэг чинь бас тодорхой хэмжээнд өөрсдөө хөдөлмөрлж ээж, одоо хуруу хумсаа хугалж ээж, хөлсөө цусаа урсгаж ээж тэр одоо хөрөнгийг цуглуулсан хүмүүс ч гэсэн байгаа шүү дээ. Одоо шударгаар хөрөнгөжсөн хүмүүс байгаа. 자, 그러나 그 모든 것이 하나님께서 주신 것이기 때문에 하나님 앞에 감사함으로 그것을 이제 좀 가난한 자들에게 이렇게 나눠줘라 하는 뜻에서 이런 법이 제정이 된 것입니다. Тэгсэн хэдий ч гэсэн тэр хүн одоо шударгаар тийм ээ тийм хөрөнгөчсөн хөрөнгө баялагтай болсон байлаа ч гэсэн тэрийг одоо ганцаараа эзэмшээл одоо би л зовж ээж олсон юм гэл ингээд харамлаад суугаад байх биш, харин энэ бүхэн чинь бурхнаас ирсэн. Бурхан надад одоо энэ бүхнийг олох, тэгээ хурааж хуримтлуулахыг зөвшөөрсөн гэдгийг талархаад тэгээ тэр талархах сэтгэлээ илэрхийлж ядуу тий одоо тэгж хөрөнгөж чадаагүй тийм боломж байгаагүй тэр ядуу хүмүүс хуваалцах ёстой гэсэн зорилгын үүднээс бурхан ингэж тогтоож өгсөн байна. 자, 그러면 가난한 자들은 항상 그 부자들이 나눠주는 것만 받아서 먹고 살아야 될까요? За тэгвэл ядуучууд нь яах юм? Бид нар тийм боломж олдоогүй юм чинь бид нар чадахгүй байгаа юм чинь гээд нөгөө баячууд юу өгөх бол гээд баячуудын өгөх юмыг гордоол ингээд зүгээр суугаад байх хэрэггүй. 물론 몸이 아프거나 어려운 상황에 처해 있는 사람들은 그런 도움이 필요합니다. Мэдээж одоо тэр үнэхээр одоо тэг өөрийнх нь хүч хүрхгүйгээс болоод тийм ядууралд орсон аль эсвэл хөдөлмөр хийх чадваргүй өвчтөе зовлонтой одоо хөгжлийн бэрхшээлтэй тийм хүмүүс байж болно шүү дээ. 자, 그러나 대부분은 열심히 일을 해서 나름대로 최선을 다해서 이렇게 먹고 사는데 힘을 써야겠죠. Тийм хүмүүсийг эс тооцвол ядуу хүмүүс ч гэсэн зүгээр суугаад гар хүмхэд бэлэн юм гордоод суугаад байхгүй өөрсдийнхөө чадлын хэмжээгээр хамгийн сайнаараа бас ажил хөдөлмөр хийж өөрийнхөө хэрэгцээг хангах гэж хичээж амьдрах ёстой маа. 자, 근데 문제는요, 자기가 열심히 일해서 그렇게 돈을 벌 생각하지 않고 이 부자들이 나눠주는 그것만 바라보게 된다면 그것은 예, 문제가 있습니다. Хамгийн ноцтой асуудал нь юу байна гэхээр ядуучуудын дунд тийм ээ өөрийнх нь хүч хүрхгүй байсан ч гэсэн хүч хүрэх хэмжээндээ хүч чадлаа дайжлан ажиллаж хөдөлмөрлөе гэсэн тийм өөрийнхөө төлөөх тэр хөдөлмөр өөрийнхөө төлөөх хичээл зүтгэл ерөөсө гаргахгүй зүгээр л гар хамгийн суугаад угаасаа би одоо энэ ядуурлаас гарч чадахгүй юм чинь угаасаа надад боломж авахгүй юм чинь тэгэл зүгээр бэлэн юм гордоод баячууд надад юу өгөх бол баян хүмүүс бидрийг яаж харж үзэх бол эвээх тэтгэх бол гэд ингээд суугаад байдаг нь хамгийн ноцтой асуудал юм. 자, 그래서 여러분 이 성경에서 말하는 이 평등의 의미를 잘 이해해야 됩니다. Тэр Библиэлд зааж сургасан энэ одоо тэгш байдал тийм ээ энэ тэгш байдлын асуудлыг бид нар маш зөв ойлгох хэрэгтэй. 예, 부자의 것을 뺏어서 가난한 자들에게 나눠주는 것이 이 평등하다는 의미가 아니다라는 것입니다. Тэгш байдал гэхээр л баячуудын юмыг хурааж аваад тий хөрөнгө хураана гэдэг шиг баячуудаас нь аваад дундажлал тэр ядуучуудад өгөөл ингээд бүгдийн нэгэн жигд амьдруулнаа гэсэн тийм утга ерөөсөө биш ээ. 자, 또 이 범죄자들에게 이제 또 어떤 그 구형을 내리게 되는데, 그러나 이제 과도하게 너무 크게 그러한 형을 내리지 않도록 또 거기에 대해서 보호하기 위한 법을 하나님이 또 제정해 두셨습니다. Дараа нь болохоор одоо гэмт хэрэгтнүүдийг хэрхэн шийтгэх вэ тийм ээ?
одоо ихний яллах бай гэдэг асуудал байгаа. Тэгээд мэдээж гэмт хэрэг хийсэн юм чинь ингээ ял авах нь тодорхой. Гэхдээ одоо хэтрүүлж ялалж болохгүй. Тэгээ яг л тэр зохих хэмжээнд нь үйлцэн гэмт хэрэгт нь тохирох тэр ял шитгэлийг л өгнө гэхээс ш. Ерөөсө хэтрүүлэх ёсгүй. За тэр хэтрүүлэхгүй байхаас ахуулаад тэр гэмт хэрэгтнүүдийг бас ингээ хамгаалах тийм хуулийг хүртэл бурхан өгсөн байна. 예를 들면은요, 그러니까 어떤 사람이 누군가를 이렇게 살인하게 되는데 그게 의도하지 않게, 그러니까 내가 죽이려고 한 의도가 아니었는데 이렇게 실수로 그러한 이제 잘못을 할 때가 있죠. Жишээлбэл одоо нэг хүн амны хэрэг байлаа гэж бодъё л да. Гэтэл тэр хүнийг санаатайгаар алаагүй тий. Үнэхээр санамсаргүй байдлаар одоо тэр хүний аминд хүрчихсэн тохиолдол байдаг. 자, 그래서 그런 억울한 자들을 보호하기 위해서 이제 하나님이 이렇게 법을 제정해 주신 겁니다. Тийм одоо тохиолдолд одоо тэр хүний аминд хүрчихсэн хүнийг бас тодорхой хэмжээнд хамгаалах ёстой. Тэр тийм хамгаалах хуулийг хүртэл бурхан өгсөн байгаа. 그래서 신명기 19장에 보면은 이제 도피성이 이제 거기 나옵니다. 도피성. Тэгээд дэд хууль намын 19-р бүлгээс харах юм бол хорогдох хотуудын тухай өгүүлсэн байна. 자, 또 노예나 또 소수민족, 또 과부, 고아 이런 자들의 권리를 또 보장하기 위해서 또 법이 제정돼 있습니다. За мөн цаашаа ярих юм бол одоо боолууд тэгээд одоо үндэсний цөөх хэсэг тэгээд бэлэвсэн болон бэлэвсэн эхнэрүүд, өнчин хүүхдүүд гэх мэтчлэн ийм хүмүүсийн эрхийг бас одоо хамгаалах зорилготой хуулийг ч гэсэн бурхан өгсөн 그래서 байна. 우리 하나님은 이 고아와 과부의 아버지시다 이렇게 불릴 정도로 굉장히 그러한 자들에게 이렇게 관심과 사랑이 많으셨습니다. Тэр читгэл бол бурханыг тийм ээ бэлэвсэн болон үндэстийн бурхан эцэг юм аав юм гэж одоо тийм одоо нэр цол авах хүртлээр бурхан тэдэнд анхаарал халамж тавьж тэднийг хамгаалж байдаг бурхан юм аа. 그러면서 우리에게도 너희도 그러한 자들을 사랑하라 이렇게 명령하십니다. Бурхан өөрөө тийм болохоор бид нар ч гэсэн мөн адилхан чи бусдад одоо тэр өнчин ядуу бэлэвсэн тэр хүмүүст яг тэгж хандаа гэж бидэрт тушаасан байна. 자, 또한 이 게으른 자, 일하지 아니하면 먹지도 말라 이렇게 성경에 말씀했죠. 이런 자들은 이 처벌을 받았고 또 근면 열심히 일하는 것은 항상 이렇게 예, 장려되었습니다. За цааш нь одоо залхуу хүмүүс тий залхуу хүмүүсийн бол одоо зохиох хэмжээнийхээ бас шийтгэлийг бүрдэх ёстой гэсэн байгаа. Бүр юу гэж хэлсэн бэ гэхээр залхуу хүн тий гар хөдлөхгүй бол ам хөдлөхгүй. Залхуурах юм бол бүү идэгээ энэ төр гэж хэлсэн байна. За тэгээд залхуурлыг бол ингээд шийтэгдэг байсан. Харин ажилтдаг байдлыг бол үргэлж урамшуулдаг байсан. 자, 뿐만 아니라 이 노예 제도는 엄격히 제한되었습니다. За мөн боол лиг бол маш хатуу одоо хязгаарладаг байсан. 그러나 이 제도 자체가 아, 없어질 수는 없는 이 세상이죠. Гэхдээ энэ дэлхийн ертөнцөөс бол одоо энэ боолчлол гэдэг боолын энэ тогтолцоо гэдэг зүйл бол өөрөө одоо бүр мөсөн ямар ч уулмөргүй устж үгүй болох тийм боломжгүй тийм одоо дэлхийн ертөнц нэгэнт болчихсон. 그러니까 노예라는 단어가 좀 그렇지만 어떤 사람은 좀 너무 어려우니까 누구 밑에서
그렇게 좀 일을 해야 되는 이 상황이 있을 수도 있다는 것입니다. Одоо яг дээр үеиг шиг тийм одоо боолчлол гэж хэлэхэд хэцүү ч гэсэн одоо нэг төрлийн бас орчин үеийн тийм боолчлол байна шүү дээ. Одоо хэн нэгэн хүнтэй өөрөө одоо ямар нэгэн шалтгаанаар одоо өөрөө бие дааж амьдрах чадваргүй болцсон. Тэгээд хэн нэгэн хүний одоо ивэлд багтаад хэн нэгэн хүнд одоо үйлчлээд тийм ээ тэр хүний ивэлд ор ингээд өөрөө одоо сайн дураараа ингээд боол болж амьдрдаг тийм тохиолдол ч гэсэн байдаг аа. 자, 그래서 성경은 매 7년째, 7년째 되는 해에 이 노예들에게 이제 자유를 줬습니다. За тэгэхээр энэ боолчуудад одоо зориулж ямар одоо тийм бурхны зүгээс одоо хууль тогтоож өгсөн бэ гэхээр 7 дахь жил болгонд боолоос чөлөөлөх ёстой гэсэн юм хуулийг тогтоож өгсөн байна. 만약에 그렇게 하지 않으면 영원토록 그렇게 노예로 삼으려고 그렇게 할 수도 있겠죠, 사람들이. тэрээ бурхан ингэж тогтоож өгөөгүй бол хүмүүс мэдээж одоо шунлынхаа үүднээс тийм ээ эсвэл угаасаа л одоо тэр нөгөө бузар муу чанарынхаа ялзарлаасаа болоод одоо нэг л боол болол насан туршдаа чи надад боолчлогдох хэрэгтэй гэсэн ийм одоо байдал үүсч болно шүү дээ. 예, 우리 한국도요, 오래전에 역사를 보면 이 노예 제도가 있었는데, 심지어는 그 노예 자녀들도 노예가 되는 것이었습니다. Манай Солонгост ч гэсэн одоо дээр үед болол юм боолчлол байсан. Тэгээд тэр ихтгэл одоо аав ээж нь ингээд боол байлаа гэхэд төрсөн хүүхдүүд нь тэр боолоос төрсөн хүүхдүүд нь ч гэсэн мөн л адилхан боол болох ёстой. Тийм тогтолцоотой байсан. 자, 하지만 성경은 자, 이 7년째 면제년을 통해서 이렇게 자유를 준 것입니다. Гэтэл Библиэлд болохоор бурхан юу гэж тогтоож өгсөн бэ гэхээр 6 жил өнгөрөөд 7 дахь жилд нь бол заавал одоо тэр боолыг чөлөөлөх ёстой гэж тогтоож өгсөн байна. 자, 이 모든 일들이 바로 이 평등한 나라를 만들기 위해서 그렇게 하신 것입니다. Энэ бүхэн одоо эцэст ямар зорилготой вэ гэхээр энэ тэгш нийгмийг бүтээх, тэгш одоо эрх тэгш тийм улс орныг байгуулах зорилготой юм аа. 자, 그런데 여전히 지금도 인도에는 이 카스트 제도가 있죠. Харамсалтай нь одоо ч гэсэн зарим улс орнууд ялангуяа энтхэг гэх мэт газар бол кастинг систем, кастинг тогтолцоо байсан хэвээр байна. 자, 이것은 분명히 불평등한 제도이고 하나님 앞에 가증한 그러한 제도입니다. Ийм тогтолцоонууд бол гарцаагүй одоо тэр эрхтгш бус ийм тогтолцоо, эрхтгш бус байдлыг бий болгож ирдэг. Одоо библиэд бурханы хувьд бол маш чигшүүртэй зүйлс юм аа. 자, 이렇게 이 사회 정의를 실현하려는 하나님의 관심은 구속받은 자나 받지 못한 자, 구속받지 못한 자나 그러니까 모든 사람들에게 대해서 이렇게 하나님이 관심이 있다라는 것을 우리가 볼 수 있습니다. Тэгэхээр энэ нийгмийн одоо зөв шударга байдлыг нийгэмд тогтоох тийм нийгмийг байгуулах гэсэн бурхны энэ сонирхол, бурхны энэ анхаарал халамж нь болохоор аврагдсан болон аврагдаагүй хамаагүй бүхий л хүмүүсийг багтаасан бүгдэд хамааралтай ийм бурхны анхаар халамж юм аа. 자, 그런 가운데서 하나님은 특별히 이스라엘을 이제 해방시켜 주셨죠. За тэгээ бурхан бол Израилийг чөлөөлсөн тийм ээ. 자, 이 모세를 해방자로 보내심으로 해서 이 하나님의 행위의 결과로서 이렇게
사회의 정의를 실현하시기 위해서 이 모세를 보내신 것입니다. Тэгэхээр бурхан яг л одоо түрүүн ярьсанчлан тэр бүх одоо зөв шударга тийм ээ эрх тэгш нийгмийг байгуулахын тулд Израилийг чөлөөлсөн. Тэгээд чөлөөлөх үедээ Мосег одоо ашиглаж Мосег чөлөөлөгч болгож илгээсэн. 자, Энэ бүхэн болоод эцэст болоод одоо энд эрх тэгш тийм улс орны байгуулахын тулд байсан юм аа. 자, 이 애굽으로부터의 이 구속이 이스라엘 백성들이 그 노예 안에 있었는데 그런 상태에서 이제 해방이 된 거죠. Тэгээ тухайн үед болохоор Израильчууд юм Египтэд боолчлогдож, Египтийн боол болчихсон байсан. Тэгээ тийм боолчлын амьдралаас нь чөлөөсөн тийм үү. 자, 그런데 그 사건은 분명히 이 선택과 언약에 관계돼 있습니다. Тэгээ тэр чөлөөлөгдсөн тэр үйл явдал нь болвол сонголт ба гэрээний одоо гол юм шалтгаан учир шалтгаан нь болсон. 무슨 말인가 하면은 하나님이 이스라엘 백성들을 선택했기 때문에 또 그들과 언약을 맺으심으로 해서 그들을 하나님께서 구속해 주셨다라는 것입니다. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бурхан Израилийг сонгосон учраас тэгээд тэдэнтэй гэрээ байгуулсан учраас тэгж чөлөөлсөн юм аа. 자, 그렇기 때문에 이스라엘은 하나님을 섬겨야만 합니다. За ингээд нэгэнт одоо гэрээ байгуулсан тэр гэрээнийхээ дагуу ингээд аварсан гэж байна тийм ээ. Тийм учраас Израилийн талаас ч гэсэн одоо гэрээнийхээ үүргийг биелүүлж зөвхөн эзэн бурхандаа үйлчлдэг байх ёстой байсан. 또한 이 부분은 하나님께서 이 죄인된 백성들을 예수님의 십자가의 구속으로 우리를 건져주신 거죠. За энэ нь болохоор бидэртэй ямар хамааралтай болж байгаа гэхээр бурхан бүх түвхэн төрлөختөн өөрөлдвөл бүх одоо гим нүгэлтэй хүмүүсийг аврах гим нүгэлтэй хүмүүсийг загалмаагаар дамжуулан аварсан гэдгээрээ хамааралтай болж байгаа. 다시 말하면 우리가 전에는 그러니까 죄에 끌려 다녔는데, 죄 아래 있었는데, 이제는 주님으로 인해서 우리가 자유를 얻게 되었다라는 것입니다. Өөрөөр хэлбэл бид нар урд нь бол тэр гим нүгэлтэй л автаад гим нүглийн хийгснийг хийгээд гим нүгэлд боолчлогдоод явж исэн бол Есүс Христ өөрийнхөө тэр загалмаагаар дамжуулан бидний тийм боолчлолоос чөлөөсч өгсөн юм аа. 자, 이 자유의 의미를 잘 이해해야 됩니다. 자유가 무엇인가? Тэгвэл бид нэр одоо эндээс чөлөөлөлт гэж юу юм бэ? Эрх чөлөө гэдэг чинь юу юм бэ гэдгийг маш зөв ойлгож авах хэрэгтэй. 자유를 얻었다고 해가지고 뭐 마음대로 하고 싶은 대로 해라 그 의미가 아닙니다. Чөлөөтэй болсон гэд энэ одоо бүхнийг өөрийнхөө дураар хийж болно гэсэн үг ерөөсөө биш. 자, 인간이 죄 짓기 전에는 자유롭게 하나님을 섬기며 또 하나님의 말씀대로 우리가 살아갔었죠. Хүн гим нүгэл үйлдэхээс өмнө бол бурхныг чөлөөтэй хайрлаж, бурхантай чөлөөтэй хайрлцаж амьдрах тийм одоо бололцоо дүүрэн байсан. 그런데 이 죄가 하나님으로부터 이제 우리가 단절되게 됨으로써 이제 하나님을 섬길 수 없게 되었던 것입니다. Гэтэл гим нүгэл орж ирснээр бурхантай харилцаа тасарч урдын адил бурханд чөлөөтэй үйлчлэх, бурхантай чөлөөтэй харилцах тийм байдал зогссон байгаа. Тэгж чадхаа болсон байгаа. 자, 그러므로 우리가 하나님을 섬겨야 되는 이유가 바로 거기에 있는 것입니다. Тэгэхээр бид нэр бурханд зөвхөн үйлчлэх ёстойгийн учир шалтгаан үүнд оршиж байгаамаа. 우리를 죄 가운데서 구속해 주셨기 때문에 우리가 이제 하나님을 섬길 수 있도록
하나님이 은혜를 베풀어 주신 것입니다. Биднийг тэр гим нүгэл дотор байхад гим нүглээс аварч чөлөөлсөн учраас бид нэр зөвхөн тэр бидний чөлөөлсөн болчлоос аварсан эзэн бурхандаа итгэж дуулууртай үйлчилж амьдрах хэрэгтэй маа. 자, 그리고 우리가 이제 하나님에 대한 예배, 그리고 인간에 대한 이 봉사가 있는데 이건 서로 관계가 있습니다. За тэгэхээр нэг талаас бурханд одоо мөргөл өргөх болон хүмүүст одоо үйлчлэх тий ийм хоёр одоо ойлголт байгаа. Энэ хоёр ойлголт бол харилцсан хамааралтай ойлголтууд юм аа. 다시 말하면 이 두 가지가 하나님의 관심 아래 있다라는 것입니다. Өөрөөр хэлбэл энэ хоёр бол хоёулаа бурхны тэр анхаарлын хүрээнд багтаж байдгаа. Хоёуланд нь бурхан анхаарал тавьдгаа гэсэн. Нэг нь бурханд өргөх мөргөл, нөгөөт нь хүмүүст үйлчлэх үйлчлэл. 따라서 우리가 이 성경적인 균형을 유지하면서 하나님에 대한 예배뿐만 아니라 인간에 대한 이 봉사도 우리가 잘 해야 된다라는 것입니다. Тэр бид нар яг л одоо Библийн тэр тэнцвэртэй байдлын дагуу тийм ээ одоо аль нэг тал руу илүү туйширлахгүйгээр бурханд мөргөл өргөж амьдрах тийм бурханд өргөх мөргөл болон хүмүүст үйлчлэх үйлчлэл хоёрыг хуулингийн зэрэг тэгээ тэнцвэртэйгээр авч явах хэрэгтэй маа. 그러니까 쉽게 말하면 나는 하나님에 대한 관심만 있지 이 세상에는 아무 관심이 없어. 이것은 잘못됐다는 것입니다. Жишээлбэл би зөвхөн бурханд одоо анхаардгаа бурхныг нь сонирхдаг бурхан л хамгийн чухал нь гээд тэгээд энэ одоо бусад эргэн тойрондоо ямар ч анхаарал тавихгүй халамж тавихгүй бусдад одоо юу гэдгийг тусалдагчгүй тий үйлчлэлтгүй тийм байх юм бол энэ болохгүй. 또 뿐만 아니라 인간에 대한 어떤 그 관심에 있어서도 우리가 이 성경적인 균형을 가져야 됩니다. За тэгээд бас яг үнтэй адилхан хүмүүст одоо анхаарал хадгаламж тавьж хүмүүст одоо туслах үйлчлэх дэж гисэн бид нар бас одоо хэтрүүлж тийм ээ одоо туйширч болохгүй яг л Библийн дагуу Библи суурьтай Библиэд үндэслэж 자, хийх 그러니까 ёстой маа. 이 사회의 정의에 대한 부분도 우리는 이 하나님 말씀 안에서 봐야 된다라는 것입니다. Мөн нийгмийн одоо шударга ёсны тухайд ч гэсэн бид нар өөрсдийнхөө одоо тэр шударга ёсыг тогтоожлохгүй. Заавал одоо Библиэлд тулгуурсан Библи суурьтай байх ёстой. 예, 수많은 구약 성경의 말씀 가운데서 이 사회 정의가 하나님의 속성을 비추고 있다는 사실을 말씀하고 있습니다. Библийн маш олон ишлэл бол одоо нийгмийн шударга ёс, нийгэмд одоо зөв шударга ёсыг тогтоох тэр бурхны тэр мөн чанарыг тусгаж харуулсан байдаг. 예, 예를 들면 출애굽기 22장 21절에서 23절, 시편 37편에서 28절, 또 잠언 21장 3절, 미가 6장 8절 등 여기에 이제 기록이 돼 있습니다. Жишээлх юм бол Гитлэл 22-ийн 21-ээс 23, Дуул 37-гийн 28, Сургаалт төгс 21-ийн 3, Мика 6-гийн 8 гэх мэт ишлэлүүд байна. 하나님의 뜻은 그의 백성들이 마음을 다하고 뜻을 다하고 정성을 다해서 하나님을 사랑하라는 것입니다. Бурхны хүсэл юу байдаг вэ гэхээр өөрийнх нь ард түмэн одоо өөрийг нь буюу бурхныг бүх зүрх сэтгэл, бүх хүсэл зориг, бүх одоо оюун санаагаараа хайрлаасай гэж хүсэж идэг. 자, 이것이 첫째고, 둘째는 이웃들 간에 서로 자신같이 사랑하라고 말씀하고 있습니다.
Энэ нь болохоор одоо эхний тушаал нь. Дараагийнх нь удаах тушаал нь болохоор хөршөө өөрийн адил хайрлах явдал юм. 자, 문제는 이스라엘 백성들이 이 하나님의 명령을 심각하게 받아들이지 않았다는 것입니다. Гэтэл асуудал одоо хаанаас гарсан бэ гэхээр Израилийн ард түмэн Бурхны энэ тушаалыг ерөөсөө одоо тийм нухацтайгаар хүлээж аваагүй байгаа. 그러니까 하나님도 사랑하지 못했고 이웃들도 사랑하지 못했다는 것입니다. Энэ бол ямар одоо тийм чухал тушаал вэ гэдгийг ерөөсөө тэгж бодож үзээгүй, эргцүүлж үзээгүй байх нь шүү дээ. Тэгээ тийм учраас 마지막 그 부분을 다시 말씀해 주세요. 그러니까 하나님도 사랑하지 이렇게 못했고 이웃들도 사랑하지 아, 못했다. 예. тийм учраас одоо Бурхныг хайрлаж чадаагүй, бусдыг хөршөөч гэсэн хайрлаж чадаагүй. 자, 그래서 하나님은 이스라엘 백성들로 하여금 그 열방을 섬기도록 그렇게 계획을 하셨는데 이제 그렇게 하지 못했던 거죠. Нэг л одоо Бурхныг хайрлахгүй, бусдыг ч гэсэн хайрлахгүй байгаа юм чинь нөгөө Бурхны анхны тэр зорилго нөгөө Израилийг чөлөөсөн, Израилийг сонгосон тэр зорилго нь болохоор бусад үндэстнүүдэд одоо Бурхныг таниулах, мэдүүлэх тийм ээ, сайн байдыг дэлгэрүүлэх явдал байсан. Тэгээ өөрсдөө тийм ард түмэн өөрсдөө Бурхнаа хайрлахгүй, бусдыг хайрлахгүй болчихсон юм чинь тэгээд тэр нөгөө Бурхны анхны зорилгыг биелүүлж чадаагүй. Тэр улс үндэстнүүдэд Бурхныг таниулж мэдүүлж чадаагүй. 자, 오늘 저와 여러분들도 이 두 가지를 다시 한번 잘 기억하면 좋겠습니다. Өнөөдөр амьдарч байгаа та бид нар ч гэсэн яг энэ хоёр зүйлийг дахин одоо санаж бодож үзэх хэрэгтэй маа. 첫째는 하나님을 사랑하는 것이고 둘째는 이웃을 사랑하라는 명령입니다. Энэ хоёр зүйл гэдэг нь нэгдүгээрт нь эзэн Бурхнаа хайрлах, хоёрдугаарт нь болохоор хөршөө өөрийн адил хайрлах. 자, 오늘 여기까지 하겠습니다. Өнөөдөр хичээлдээ